өдөр Чингэлтэй дүүрэн иргэдтэй уулзлаа. Чингэлтэй дүүрэгт гэр хорооллыг дахин төлөвлөж, орон сууцчлах, дэд бүтцэд холбох гэх мэт томоохон бүтээн байгуулалт хийж байна. Мөн ажлын байраар хангаж, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих гэх мэт олон асуудал уулзалтаар яригдсан байна. Чингэлтэй дүүрэг 14,000 гаруй хүн амтай, иргэд гэр хорооллыг дэд бүтцэд холбох, дахин төлөвлөх хэрэгтэй хэлж байна. Мөн эхлүүлсэн томоохон бүтээн байгуулалтаа өргөжүүлэх хэрэгтэй хэлсэн юм а. Гэр хорооллын дахин төлбөртийн асуудал хамгийн их болж байгаа. Тэрийг сая өнгөрсөн 4 жилд бол оюун чимэгшин центр ирвэс гэж 240 айлыг орон сууцнд оруулсан шүү дээ тийм. Эмийг үргэлжлүүлээд дулааны шугам тавиад чиг бахийн асуудлыг шийдээд төвлөлийн төрөө шийдчих юм бол бид хүн хашаантай сайхан амьдарч байна. Манай орон дээр ерөөсө юуны нэгдсэн эмнэлэг бол байхгүй байгаа. Баяр хүчин зөвчлөлийн сургуулиуд энэ бол одоохондоо яг нэг мөсөнд хангаж байгаа ч гэсэн цаашруу улам өргөдөх, бүр сайжруулах энэ шаардлага бол байна. Өнөөдрийн байдлаар Чингэлтэй дүүргийн хувьд 6,500 гаруй ажилгүй иргэд байгаа юм. Иргэдийг ажлын байраар хангахын тулд хөдөлмөр эрхлэлтийг дэмжих төв байгуулсан. Мөн төрийн үйлчлэгийг иргэдэд ойртуулах зорилго тавин шат шатандаа хариуцлагатай ёс зүйтэй байхын тулд ажиллаж байгааг улсын хурлын гишүүд онцолж байсан юм а. Тогтоомын талбай, ногоон байгууламж болон одоо нахмын чөлөө цагаа хүүхдүүдийн чөлөө цагаа өнгөрүүлэх юм талбай хорон дүүргийн хэмжээнд байгуулсан байна. Бидний хувьд ковид цар тахлын амаргүй өнгөрсөн жил 2 жил орчмын хугацаанд ямар ч хэсэн иргэдийнхээ ажлын байрыг хадгалах ядуурл руу орчихгүй байх энэ нөхцөлийг хадгалахын тулд улсын хурлаас гөр тусгай эдийн ковид цар тахлын тогтоол мэт гаргаж засгийн газартайгаа хамтраад 5 их 80 төгрөгийн багц зар хэмжээ авсны үр дүнд сая үндэсний статистикийн газрын судалгаа харахад ямар ч хэсэн нэг ажилгүйдийн төвшин, ядуурлын гүнзгийрлийн төвшин бас тодорхой хэмжээгээр төлөөлж байснаас харсангүй гайгүй үзүүлэлтээр гарсан байна. Өнөөдрийн уулзалтад Чингэлтэй дүүргийн 1300 орчим иргэд ирж үзэл бодлоо илэрхийлсэн юм а.